Shangri-La Mall шинэ жилийн баярыг өгтөн эрхэм хүндэт үйлчлүүлэгч нартаа бэлгээ задалж байна. Та Shangri-La Mall-оор үйлчлүүлсэн 60 мянган төгрөгийн худалдан авалт бүртээ шопинг хийгээд Сингапур руу хосоороо суглаат худалдаанд оролцох эрхээ аваарай. Супер шагналын эзэн хосоороо Сингапурын Shangri-La зочид буудалд амрах эрх хоёр талын нислэгийн тийзний эзэн болно. Мөн Шангрила молоор үйлчлүүлэх 1 сая хүртэлх үнийн дүн бүхий олон олон эрхийн бичгүүд таныг хүлээж байна. Тохирол 12 дугаар сарын 10-ны өдөр 15 цагаас Шангрила молын нэг давхарт явагдана. Шопинг хийгээд Сингапур руу хосоор аялаарай. Шангрила мол.